Одоо тайрхаа чи буруу шүү дээ. Замбраагүй газар бололтоос болоод Улаанбаатар маш шугам явах нь итэл хүн явах хүртэл зайлшгүй шүү. Мод маань хүчтэй үйлдвэрлэн. Тэгэл энэ жижиг модыг чинь тайх гэж бид нэг лагер дээр яадаг үлээ. Аюух мод автлаа яваад харна. Арай хаус хороод босч байгаа биш байгаа гэж бодож байсан. Зугастай тийм баригдсан байдлаас одоо дулаандаа холбохгүй байд яах вэ? За бид яг одоо туулгын ирэг дагуу Вилла Виста хотхны чанга хойно ирсэн байна. Өнгөрөх амралтын өдрүүдээр туулгын бургасыг болон моддыг ингээд тайрч байна, тастаж байна гэдэг мэдээлэл бол цахим орчинд төгсөн. За тэгээд тус мэдээллийн хүрээнд бол зарим хэвлэлээр бол жижиг бургасуудыг бол шилжүүлэн суулгасан ингээд шугамын ажил явж байгаа гэдэг мэдээлэл бол явсан. Тэгээд бид яг нөхцөл байдлыг газар дээрээс л ирж үзэж байна. Яг одоо миний ард ингээд харагдаж байгаачлан бургасуудыг, моднуудыг бол ингээд тайрсан, буулгалсан тийм л нөхцөл байдал байна. Тэгээд галын төлөө бэлдэж байгаа юм шиг энэ моднуудыг ингээд тайраад тастаад ингээ өрөө тавьсан байгаа нь бол маш харамсалтай харагдаж байна. Тэгээ үргэлжлүүлэн бид холбогдох албанаас ямар ажлын хүрээнд болон моддыг шилжүүлсэн үү, тайрсан уу, ямар нөхцөл байдал байгаа вэ гэдгийг тодруулах болно. Миний ойлгож ирснээс бол аль дээрээс ихээс ажил юм ба шүү дээ, тий. Тэгээ энэ ер нь одоо ингээ моддыг тайраад байгаа нь зөв байна уу, буруу байна уу? Ер нь энэ дээр зөвшөөрөл авсан уу, тий? Авсан. Энд чинь ерөөсөө эрчим хүчний яамны захиалгаар Дэлхийн банкны санхүүжилтээр зайсангийн хэсэгчлсэн одоо дулааныг хангах зориултаар 400-ийн хос шугам явж байгаа байхгүй зайсангийн гүүрнээс одоо энэ дэшигээ морьтон хотгон хүртэл тэрний одоо эрчим хүчний яамны зөвшөөрлөөр хийж байгаа ажил. Энэ мод тарих асуудал нь болохоор байгаль орчны яам болон туулын сав газар, богдын захиргаа эднэртэй бүгднтэй зөвшөлдсөөд зөвшөөрөл аваад энд чинь нэг залуу мод, хөгшин мод гэж байгаа штэ. Хөгшин модын устгалд оруулаад залуу модын шилжүүл суулгах тийм ажлууд бүгд ном журмын дагуу явагдаж байгаа. Та шилжүүлсэн гэж байна. Одоо энэ ер нь бол мод тарих шилжүүлэхэд бол ер нь хаврд намрын улиралд хийдэг гэдэг шүү дээ. Зуны улиралд одоо ингээд шилжүүлж байгаа нь хэрэг зүй юм. Тэгэхээр одоо тэр нь цаанаас л одоо шилжүүлж болно гэж зөвшөөрлөг шилжүүлж байгаа шүү дээ. Тэр болно гэдэг тий. За ойлголоо. Иргэдийн өнцгөөс бол энэ заавал юм мод тарих биш өөр газраар ингээд шугам холыг тавьж болоогүй мүү гэж яригдчих шүү дээ, тий. Ер нь тийм нөхцөл бол өөр газар тавих нөхцөл байсан болов байхгүй шүү дээ. Замбраагүй газар олголтоос болоод Улаанбаатар маш шугам явах нь итэл хүн явах хүртэл зай байхгүй шүү. Хүн нөхцөлтэй. Тэгээ болцоотой газар нь л энэ шүү дээ явж байгаа. Мод тарих нь буруу л да. Тэгвэл модоо чинь бас хамаагүй тайрна гэж байхгүй шүү дээ. Энийг чи бас устгахын шилжүүлнэ. Тэш мод устгах гэсэн ингээл хамаа намбраг ядаад болохгүй л дээ. Жимс ногоон байгууламж байх хэрэгтэй юм чи. Намаг ихтэй. Тийм өтгөн бургас ихтэй байхгүй. Тэгээд эндээс нь ер нь бол юуг нь нуух вэ? Тэгээд ажил хийж байгаа хаанч гэсэн үдээрээ харж шүү дээ. Ил тарихын тайраад шилжүүлээ явж байгаа нэгээс л бодтой л юм байна. Өөр хийш ямар ч явах нөхцөл байхгүй. Энэ гол давуулаад голын хараар явуулах нөхцөл байхгүй. Одоо энэ чинь туулны урдны зам чинь гол дагаж явж шүү дээ. Энийн хараар дахиад яг энэ шугамыг дагаад ингэж явах байхгүй. Тэгээ чи бүр нийслэл бүх юмнууд нь бүх зөвшөөрлүүд нь та нар зургийг авал авахгүй. Хоёрдугаарт техник явна. Зөвхөн хүн яваад юм хийнэ гэж байхгүй шүү дээ. Энэ бүдүү шугамнууд чинь. Тэгэхээр машин зам, үйлчлэгээний зам гэдэг юм бас гарах юм. Угаасаа ингэ. Энэ тэгээд одоо л энэ шилжүүлсэн моднууд бас гандцсан харагдаж байна. Энэ ер нь сэргэж ургах юм аа. Ургана. Энэ моднуудыг харахад ер нь бол эн чинь нэг тусгай зөвхөн бид нар өөрсдөө одоо жишээ нь би барилгын хүн л дээ. Тэрээс би өөрөө барилгын хүн учраас би мод шилжүүлж суулгаад хизээ яаж ургахыг би мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр наадах чи мэрэгжлийн байгууллага өөрөө ирж хийсэн юм. Тий, устгалд оруулахыг оруулаад шилжүүлж суулгах хийж суулгаад явж байгаа. За ингээл голын ирэг дагаал битүү ногоон зүлхтэй модд ингээл байсан. Одоо энд ингээ хайргаар зам очиж айцсан. Тэгэд ингээ байрнаас гарч ирээд голын ирэг дагаа ингээл явах чинь халуун хүртэл ингээд бургасан дундтай модон дунд явах чинь айгуу гой сэрүүхэн байдэн шүү дээ. Одоо тэгэл байрнаас гарч ирээл хотгоноос гарч ирээл голын ирэг орох гэж явхад ингээл хайрган дундор явах нь шүү дээ. Туулгалдаа энэ дулааны шугам тавих гэдэг энэ бургас моднуудыг тайраад байна л да. Тий. Энийг ер нь зүг гэж бодож байна. За буруу л гэж бодож шүү дээ. Модоо сайн тарих байгаа юм байж юм устгаа сүрүүлээд байгаа нь бол буруулах гэж бодож шүү дээ.
голын ирэг дагуу энэ мод тайраад гэдэг нь ер нь зөв үү? Тухайн хэсгийн модыг тарьж бол гайгүй л гэдэг. Нэг их мод тарихгүй шүү дээ. Тэр чинь угаасаа энэ баригдсан байрлуулцуудаа дулаандаа холбогдохгүй гэдэг яах вэ? Тухайн жоох хэсгийг л тарьж байгаа шүү дээ. Тийм. Тэгэхээр одоо нэг дугаас энэ баригдсан байрлууд дулаандаа холбогдохгүй бол тэр чинь одоо тэгэл болохгүй л гэсэн үг шүү дээ. Тийм. Тухайн хэсгийн жоохон модыг тариал тэр чинь угаасаа нэг юм нарийнхан шугамл татж байгаа шүү дээ. Тэгэхэд одоо бүх мод хэрэгсэн тариад байна гэж бод байхгүй л гэдэг. Тийм л. Нэр нь бол зөв л гэж бодож байна. Энэ нэг туулгал дагуу энэ бургас моднуудыг тайраад байна. Энэ ер нь зөв үү? Ер нь буруу шүү дээ. Тий. Ер нь одоо энэ доллын аль савдагс энэ моднууд бол айгүй хоорондоо бас байгалийн экосистем гэж байна шүү дээ. Хоорондоо бас холбоотой байдаг юм л шүү дээ. Тэгэхээр болохгүй л дээ. Тэгээ энэ хотын чинь бас одоо цэвэр агаартай холбоотой байгаа шүү дээ. Мод маань хүчил төрөгчийг үйлдвэрлэн тэгэл энэ жижиг модыг чинь тарих гэж бид нар нэг лагер дээр яадаг үлээ. Тэгэхээр ер нь бол шууд буруу шүү дээ. Туулгалын дагуу шугам тавих гэдэг энэ бургас модыг ер нь тайраад байна л да. Энийг ер нь юу гэж бодож байна? Модоо тайрахаа чи буруу шүү дээ. Модоод нэмж тарихгүй тайраад хаа чи болохгүй шүү. Тийм. Ер нь Мод тайрах ер нь дургүй шүү дээ би л. Модоо тайрах байгаль усаа гэр гол усаа хүндээл энэ чинь. Улсын ширгээд ах чинь. Тийм биз. одоо энэ цайсангийн ер нь зүүн чигүүрийн орон сууцнууд энэ худалдааны төвөд ер нь зарим нөгөө дулаанд холбогддог байгаа орон сууцнуудыг холбох зорилгоор дулааны шугам татж байгаа юм байна. А тэгвэл энэ туулгын эрэг дагуу бөгөөд модтыг ингээд тайраад байна. Энийг ер нь юу гэж байна? Мэдээж мод тарих буруу л даа. Тэгвэл ийшээгээ чинь шугам орж ирэх ёстой. Маш их орон сууц баригдсан учраас тэгээд хэрвээ өөр арга чарга байхгүй бол одоо тэгсэн юм байл. Одоо яг энэ замаас хойш нь төвийн хонголтой. Энэ замаас урдах бүх байшин доороо хүний удагтай. Тэгээд ингээд тийш битүү. Байшин болгоны доор хүний удагддаг байхгүй. Шийдэгдээгүй тийм ээ. Одоо нэгсэндээ төвийн холболт нь хосорч явж гин гэсэн үг шүү дээ. Тэгэхээр одоо яг нэг юм зам явах гэхээр ингээд бусдын энэ гадна тохичлолтой асуудлууд нь яригдчих жоох л тоо. Тэгэхээр гаргаа бараал энэ л одоо оруулж байгаа юм л гэдэг шүү дээ. Яг өчигдөр гайхаадсан ма Белостагийн хойгоор ингээд аюух мод огтлоо яваад харна. Арай хаус хороод босгож байгаа юм биш байгаа гэж бодчихсон. Тэгвэл төвийн шугамын огт тийм л ажиллагаа явж байгаа. Гэтэ төвийн шугам орж ирэх ёстой шүү дээ. Гүний удаг байж болохгүй шүү дээ. Нэг талдаа иргэд компани боломжит талбайг ашиглан шугамын ажил хийж байна гэх. Харин нөгөө талд нь усгүй иргэд шугамд холбогдохыг хүлээж буй. Бас нөгөө хэсэг хүмүүс нь байгаль гол усандаа халтай гэд дэмжихгүй байна. Харин бусад үзэл бодлыг үзэгч танд үлдээ.